амсаж үцхийн аазгай. Зохиолч гэж яргалмаа. Зөөлөн шиврэх борог анирдан хевдсэн жимсээ. Хаалганы түгжээ торхын мултрахад бүнт сэтэл зочлоо. Тэр энийг л хүлэн сэрүүн хевдэж байсан ч яг цагаан тулахаар үхтлийн сандран шал дэмийм хийжээ хэмээн харуусаж байлаа. Гэтэл хаалгаалгуур нээгдэн хин нэг нь сүүтгэнэн орж ирснээн харан хойд нүдэн дасгах гэсэн бололтой хэсэг зогсод жимсээгийн орлуу дөхөн ирэх үзэгдлээ. Жимсээ унтаж байгаа дүр эсхэн таг хевтвэл дэрн рүү дөхөж ирсэн хүн орыг нь эрмэгдэн суулснаа хөнжил рүү нь гараа шургуулан бейтэн зөөлөн хүрэх нь тэр аим. Гадаа бороо орж байгаач тэр хүний гар хавгалуун ажээ. Нүцгэн бейтэн үрсэн бадруун гараас үннээсэн жочсон жимсээ бүгдхэн дуу алдаад гарын эзэн рүү харвал тэр ялимгүй тонгон газарт нь уруулан хүргэж саглаараан гэжигдэн биэрлээ. Намаг өөртөө оруулахгүй юм уу гэж шивнэлээ. Энэ нэр бол сүн заводын тосцогч өсгөө юм. Жимсээ тэрнтэй уулзах гэж өнөө шөнийг хүртэл биеэн бэлдэн хүлээсэн гэхэд болно. Тийм ч учраас эгч ах хоёрын аршаанд явсан анхны шүн тэрнийг өөр дээрээ эрүүлж байгаа нь энэ. Харсан цагаасаа эхлэн нүд алдаж хааж явсан харцалхаан байсан энэ залуугаас жимсээ эхэндээ айдаг байсан ч явандаа хэнд ч гэмгүй номхон дүлгүүн нэгэн болохыг нь мэдэж ойрт нь дотносон билээ. Тэгээд зуны турш нууцхан хүсэмжилсээр өнөөдөр учирж байгаа нь энэ. Усан буруу дундуур зөвхөн өөрийг нь зорж ирсэн өсгөөг жимсээ бушуухан тэврээд авахыг хүсэж байсан ч дүүнэрийнхээ унтаж буй орлуу санаа зовсон маягтай хараад гарившингүй. Чи хар усан бороон дундуур хаашаа явж байхаар гэртээ унтахгүй дээ хэмээн шивнэвэл өсгөө халуун амьсгалаараа жихийг нь түүнэн байж чамааг бодоод унтаж чадахгүй байна гэж шивнээд бүсээ тайлж эхэлж удахгүй болох учирлаас сүрдсэн жимсээ бушуухан босоод хувцасчмаар байсан ч шавдуухан тайжж байгаа өсгөө уурлаад гараад явчихгүй гэж бэдүү хүн эмээж юу болохыг нь хүлээн хевдэж байлаа. Гэтэл өсгөө нүцгэн биеэн гялзуулан өвөрт нь шурхан орж ирээд өөрөөс нь зайлан хан руу наалдсан жимсээгийн гараас болгоомжтой татан тэврээд чи таарчихсан байна химээн шивнсэр энхрэлэн хэлж эхэлгэн тэрээ. Яг үнэндээ жимсээ дарааг юм. Харин айж сандарсандаа хамаг биен хөлөрж бөмбөлцөлт чичирж байсан юм. Өсгөө тэрний биеийг алдчихвээ гэсэн аятай шахан дэврсээр өөртөн улам наасан хойно нүд рүү анхаарал таширтын. Надаас айгаагүй үсттэй гэж асуу бодож юмсээ. Үгүй гэсэн чи миний амьсгал давхцаад байна. Хоёула зүгээр юм ярьж хевтэж болохгүй юу гэж чечирхийлэн шивнээд өсгөөгийн цээж рүү зөөлөн дүлгэн өөрөөсөө холдуулж дээш харан хевтэвэл залуу бядрах гараараа бэлхүүсээр нь тэмэрч авуутан нүцгэн мөрөнд нь уруулан наан гүүлхэн үнсэж эхэллээ. Чи ямар гой үнэртэй юм бэ гэж шивнэн хэлээд дахин өөрлөгөн эргүүлэн додож тэмрээд юун тухай ярих юм бэ гэж асуухад жимсээ эний талдан чи сая яаж ирснээ ярихгүй юу? Усан бороон дундуур энийдтэй амтын явж байсан байхта гэвэл өсхөө гараа ай жимхэн дээшлүүлсээр хөхөнд нь хүрээд ялимгүй хүндэж чамайг хүлээж байгаа гэж бодоод хар хурдаараа гүгэтэрлээ.
Тана нохоо хүртэл мил гайхаад ган хийж чадсангүй. Гэнгүүтэй, жимзийгэн энэ хийг сонсоод зорг орсон бололтой булруухан уруулыг нь зөөлөн шүргүүлэн үнсэж, улмаар хүзүүрүүн шигдэн эгэм холоо энгэр зээжиг нь шимэн үнсэж эхэлжээ. Дачирхан сахалтай халуун уруулыг нь дураараан тэнүүчилж эхэлхэд зочиж мэгдсэн жимсээч бием барин гараан өгсөн бөгөөд хамгийн гачирхалтай нь эсрүүлсэх тэнхэлгүй болсон мэт хамаг бийн суларж дэмил битийлт болилтоо химэн шивнэж байлаа. Охны бий рүү улангсан дайрч уруулан салгахгүй гүйлхэн үнсэх өсөхөө дэсгэл алдаж буй бололтой нэмгэн сарпанчгийг нь тайлхаж оролдон тэмтэд чиглэхэд гар нь айн тэнтгүү тэнэжлэн атар онгон охин биеийг зочоож эгэлхэн тэрээ. Тэгсээр жимсээгийн дотоочонд нь хүрж шийдэмгийнхэн гараан ширгуулан жимсээгэнд сэхэ авсан мэт тэрнийг дүлхэн холдуулж ингэж хэрэггүй гээд өндийг гэж зүтгэсэн ч өсхөө хуяал дачаад мандсан нүдээр сүмийн ширдсээр аргаш даран хевтүүлж дээр нь гаруутан эсэргүү үтсэн тэмцэг хоёр гарыг нь орон толгойтой хавсан барайд хоёр биений зочмог хөдөлгөөнд нүсгэрсэн амзэгхэн хөхийг нь өмхөн авахын дээрээ. Эр хүний халуун цээжин доор анхудаа орсон жимсээ зочин гэдэлзэж хэрэггүй болилтоо гэж шивнсэн жүсгөө нэг гараараан гарыг нь улам чангалан сольбож атгаад хөхний толгойг нь тэмчигнүүлэн хөхөж нөгөө гараараан бүрэн нүцгэлээд орхихон тэрээ. Энэ үед ямар нэгэн хатуу халуун зүйлийг хевлийг нь нухан ариунүүлж үлэм хитэг чигтээ бөндгөрхөн эд юуг чим хүсэмжлэн салтаар хүн нудчин байхыг мэдэрсэн жимсээ. Хүсээд байсан зүйл нь яг одоо эхлэх гэж бүгэг нь анзаарч өсгөө дараа болъё л да. Би айгаад байна. Би ийм үзээгүй штт гэж уулыг нь шивнсэнч шуухт нь зүтгэхэр дуугүйхэн уруулыг нь өмхөн хэлийг нь хөхөж энэ зураа нэг гараараа өөг зөгнөөс нь атхан авч бөгсөн бэрүүн шахаад нөгөө хатуу зүвлэн эмзэг эрхтэнрүүн зүтгүүлж эхлээ. Хамаг биеийг нь хаг зүссэн орж ирсэн зүйлийг эсргүүцсэн байдгаараа тэмцсэн жимсээ дуугарч чадсангүй бүр хөдөлж чадсангүй. Дэсхийн аргагүй өвдөлтөөс хамаг биеийнх нь хөс асгарч нулимс нь урсаж байсан ч хевлийг нь дүүрэн бадааруулах ерөөсийн хүчинд айжмаажмаар автан хөдөлгөөнгүй болжээ. Өсхөөч мэдээ алдарсан уруулыг нь чөлөөлж жихэнд нь уруулаанаа хүн төр хөөгчин хөдөлж ихсэн бөгөөд жимсэг зөөлөн яргалж эхлэхэд халуун хамсгалаараа нүүрлүүн төөнөн амсгаатаж отохон туслаа химээ шивнэж байлаа. Төрүүчийн аимшигт өвдөлт айтайхан мэдрэмжээр солигдөн ухаан санааг нь самууруулж эхэлгээд жимсээ миний гарыг ядаж тавил та гэж шивнэвэл өсгөө тасатгсан гараан сулруулан цээжээр нь тэврэн хэд хүчтэй хүлээд дөнгөж сая нээсэн ариухан орныхон чанд руу садруулан дур тавьж өрхлөө. Жимсээ харин тэрний хартнаас зуурсан чигээрэн хевлий рүү нь өрийн шингэнэн чим чим тусгунуулах эрхтнийг бүхэл биеэр мэдрэн хевтэж байлаа. Солиорм галзуу дачаадан асаад өнгөрсөн хоног юу хийснээ ухаарсан өсөхөө жимсээгийн нүд рүү харж чадахгүй дэлдэж сар дээрээс нь буугаад орны урд руу тэмтрэн ямар нэгэн зүйл датан гаргаж ирсэн нь тэрний самц байлаа. Арай ингээд явахгүй ч байгаа юм биш байгаа да гэж бодсон жимсээгийн хоолоо зангирж чи явахгүй ч байгаа юм уу гэж асуувал өсхөө дуугүй нэмсэглэн толгоо сэгсрээд хөлөө өргөдөө алив би арчаадгүй гэх юм тэр. Энэ үгийг сонсоод жимсээгийн дотор нар мантах шиг болж цамцыг нь булан аваад яах юм би өөрөө арчие гэтэл залуу өөр хөхийг нь инхрилэн хэлбэж зөөлөн үнсээд чи надад
одоо хүртэл уурлаж байна уу гэж асуулаа. Тэнийг юм шиг муу хурлан зүтгэж байсныг нь бодоод уурлалгүй яах юм ангараа гэж хэлмээр байсан ч жимсээ өсгөөгийн гарыг датан зүрхэн дээрээ тавиад ямар аймаар зохилж байгааг нь үзэлтэй гэвэл тэр гэмжсэн шинжтэй дуган дээр нь үнсэж дахиж ингэхгүй гэж зорим хэлээд санаа алдан дээш харан хэвтлээ. Хизээч билээд бэр ихчин. Эрчүүд таалагдаагүй хүүхэнтэйгэн дахиж унтдаг юм шүү дээ. Харин таалагдсан хүүхэнтэйгэн дахин дахин унтах гэдэл зүтгээд байдгийн гэсэн яриа нь бодогдлоо. Яг л жихэр дурлсан хүүхэд шиг гэж хэлж байсан үг нь энэ үед сэрдхийн санагдах жимсээ бас л хоолоо цэнгэрүүлэн. Би өсгөө таалагдсангүй те. Маргаашнаас эхлээд надаас цогтох байх та хэмээн гониглон бодоод буруу харвал өсгөө өнд өсгийн араас нь тэмэрч хүзүүхэн заглаараа гэж гэдэн хүнсэж яасан бэ хэмээн шивнэн асуусан гэж. Жимсээ орны давнаас зуурн мэгшиж би муухай байна уу? Яаж байна? Гэвэл үсгөө гудатан эргүүлж юу гүсэн үг юм бэ? Чи яагаад ингэж бодов? Ингээд гайхсан мэт ширтжээ. Жимсээ тэрэн рүү харахгүй хэжээ. Чи өөрөө надтай дахиж унтахгүй биз дээ гэж хэлээд зөрхрүүлэн ойлбол үсгөө толгойг нь зээжтэй нан. Би чамаг өвдгсөндөө зовоод тэгж хэлсэн шүү дээ. Тэрнээс биш би одооч гэсэн чамаг хүсэтэл байна хэмээн аргадан шивнэж билээ. Саяхан болтол ээж аавын эрх тэнхэл охин явсан жимсээ эйн хүү ганцхан шүнийн дотор эрийн агнд автан нялхарч аль хэдийнэн эрхлэн нялуурч эхлэх нь энэ. Дээрж байтугай түр хүн татгалзаж байсан зүвлэн хүзэмжлэн тэмүүлж залуугийн хүзүүгээр тэврэн наалдаж уруулсанд нь хүрч ядан үнсэсээр дорн морон хэвтлээ. Ухаан алдам цэнгэлд улаарсан өсгөөж чилгэр жанг хөхийг нь бадлан атгах зууран гантан хөвчөрсөн гал халуун хэрэгтний охны өмдөг рүү зөөлөн шуургуулан авлаа. Харин энэ үед хорвоогийн нэгэн сонин учирлын гэрж болсон балчир хөвгүүд юуг ч анзаарлаггүй дөнгөнтөл хөргөрөн сонсогдлоо.